Ok. Ziak, яг одоо би G4 Framework гэдэг релизнийх одоо хамгийн ихний жишээг заах гэж байна. Өчтөр би ээжтэй ярилцсан чинь манай ээж надаас нэг юм хүссэн. Зөвхөн манай ээж надад зориулаад нэг жижигхэн тийм нэг худалдааны маш энгийн худалдааны одоо сайт хийгээд өгөөч гэсэн. Тэгэхээр би харин бодсноо их гой санаа нэг жоцсон. Яагаад тэгэхээр худалдааны сайт хийх аргаар одоо G4 Framework дээр програм зүйлийг G4 Framework гэдэг нь манайд ерөнхийдөө Long Binary City компани 2017 онд хийсэн бидний өөрсдийн хийсэн фреймворк аа түүний хийсэн шалтгаан нь болохоор яг энэ бизнес дээр одоо яг open source одоо яг бизнес серверийн одоо код ч гэдэг сервер клиент сайт дээр нь бол аль алин дээр нь бас ашиглаж болох дээр нь айгүй олон боломжуудыг бол нээж хөрвий бол бодсон. Гэхдээ яг намайг тэрний хийж байгаа үед бол Facebook бас давхар Webpack гэдэг зүйлийг бол хийдсэн. Webpack, React.js гэдэг. Тэр нь бол одоо ер нь дэлхийд бол хамгийн одоо их hot байгаа зүйлс. Одоо ажлын байрнууд дээр бол харахад одоо дандаа React, JavaScript developer аавна. Тэгээд Webpack гэдэг зүйлийг мэд хөөж тийм асуултуудад би харсан. Ер нь бол би бол одоо Long Binary City компани тэр G4 Framework-ийг хийсэн шалтгаан болохоор маш өндөр хурдтай юу гэдэг нь одоо маш өндөр хурдтай ажиллах одоо team програмуудыг бичээд зориулж одоо тэр G4 Framework-ийг хийсэн. Яагаад тэр G4 Framework-аас тэр game engine хийж байгаа. Game engine гэдэг зүйл бол маш их одоо цагнд баригдсан програм. Түүнд одоо 60 удаа дэлгэцээр рендерлэх хэрэгтэй. Надад байгаа бүх ажил. Энэ бол game engine гэдэг зүйл нь бол ерөнхийдөө дөрвөн алхамтай алгоритм гэж ойлгож болно. Хамгийн ихний алхам нь болохоор дэлгэцээ цэвэрлэх. Тэгээд хоёр дахь алхам нь болохоор апдейт хийх. Одоо хүмүүсийн дарсан товчлуур тэр хамгийн сүүлийн дэлгэцэн дээр зурснаас хойш хэсэг хугацаа ямар их хугацаа өнгөрсөн. Тэр хугацаанд одоо юу өөрчлөгдсөн гэх бүх зүйлсийг апдейт хийнэ. Memory copy маки одоо их ямар юм. Тэгээд гурав дахь алхам нь болохоор зурх. Одоо апдейт хийснийхаа дараа бүх одоо дараагийн фреймэн дээр одоо ёо объектууд маань одоо хаанаа байх вэ? Одоо дэлгэц маань скрин маань ер нь ямар өөрчлөлт орох вэ гэдэг нь зурна. Тэнд бол бас маш удаан процесс тэр нь сүүдэр одоо гэрэл гэх мэтчлэн олон эффект мөнгө тусам гурван гэрэл тавих юм бол одоо гурав дахин удаашрын гэж одоо жоод нь ер нь тоглоомд одоо map хийж явах тааш юм уу. Тэгээд гурав талх нь бол ерөөсөө эхний алхам нь бол дэлгэц цэвэрлэх, хоёр дахь нь автад тех, гурав дахь нь зурх. А дөрөвт нь болохоор буцаад ихний алхам руу очих гэж байна. Game engine гэдэг бол ерөөсөө ийм л зүйл тойрог алгоритм. Гэхдээ энэ зүйл нэг тойрог нь болохоор 0.16 секундэд бүх ажил дууссан байх хэвээр саний апдейт их зурх одоо юу гэдэг бүх ажил маань 0.16 секундэд дууссан байж ч секундэд дэлгэц маань 60 удаа одоо их скринс хадра сайн гэсэн юм гэж бодож болно. Фрейм гэдэг нь бол нэг кадр фотош зурагтай адилхан. Тэгээд 60 ширхэг дэм фото зураг хэлсэн дээр бол анивчлаа улаан тоглоход бол бидний үздэг зурагт бол ерөнхийдөө 30 тал байдаг. Хилээд мэлээд юм бол ихчлэн зурагтаар бол 30-25 тал гарч байгаа. Тоглоом дээр бол ер нь минимум нь одоо хамгийн бага нь 60 гэдэг. Ягаад гэхээр дэлгэц маань өөрөө яг 60 удаа унтарч асчихдаг. Тэгээд иймэрхүү одоо хурдтай програм Cloud application ч гэдэм нь одоо яг жинхэнэ бизнесийн програмууд дээр зориулж одоо G4 framework-ийг бол хийсэн. G4 framework гэдэг нь яаж одоо байсан JavaScript одоо бас одоо тэр framework-ос юугаар одоо онцгой болоод тийм хурдан болоод байгаа юм бэ гэхээр G4 framework дээр би C++ гэдэг хэлний preprocessor гэдэг зүйлийг нэмсэн байна. Яг одоо тэгээд G4 framework-ийг одоо судалж эхлэв. Хамгийн эхлээд яг одоо энэ интернет байгаа үед бүр нь бол яг миний апдейт хийгээг жил гар болсон. G4 framework одоо homepage чинь орж үзье. Энэ бол одоо яг G4 framework гэдэг зүйлийн source code нэва. Хамгийн сүүлд одоо апдейт хийсэн бүгдээр ер нь одоо чинь жилийн өмнө хийсэн байна.
тэгээд ашиглах заавар гэж авахгүй. Энэ маань ер нь юу юм бэ гэнгүүт Angular шиг одоо front end web application хийхэд зориулагдсан framework. Тэгээд энэ маань ерөнхийдөө бол хэрэглэгч нарт бол яг л Angular JS шиг харагдана. Angular JS-ийг яг хуудаал хийсэн шиг л хараг ажилхан зүг. Гэхдээ доторх үйл ажиллагаа нь бол өөр гэсэн санааг бол би энд бичсэн байна. Тэгээд JFrog framework гэдэг нь яг одоо юу гэдэг Microsoft.NET framework гэж байгаа. Microsoft-ийн developer-ууд одоо .NET framework гэж бичиж байгаа бол манай компани програмууд болохоор бүгдээрээ JFrog-ээр хийгддэг гэсэн үг. Тэгээд JFrog нь болохоор надад одоо хэрэгтэй гэж бодсон. Ер нь параметр хэрэгтэй Frontend одоо нэг хамгийн одоо хэрэгтэй гэж бодсон ер нь бүх төлсүүдийг цаанаас нь одоо нэг багцуулгацсан. Тийм зүйлийг бол framework гэж хэлдэг. Тэгээд маш олон library нэлсэн. Гэхдээ тэр нь бол хаамаагүй зүгээр нэг library-д авсан биш. Frame гэдэг нь одоо нэг JavaScript гэсэн үг. Тэгээд ер нь одоо зураг одоо хийх гэж байгаа ажил бизнесийн хавь зураг гэж үзэх юм бол зураг бүхэлд нь харахад одоо яг зориулагдаж JFrog framework бол хийгдсэн. Тэгэд үний одоо дотроо ямар ямар library гэдэг нь энэ болохоор одоо стандарт libraries гэж хэлж болно. Одоо жишээ нь C гэдэг параметр маань цаанаас эхтээ стандарт гэдэг одоо function-ууд төрдөг. Бүх юм одоо hosting гэсэн стандарт аа. Google-ийн програм Google-ийн стандарт, Microsoft-ийн програм Microsoft-ийн стандарт, Facebook-ийн програм Facebook-ийн стандарт гэх шиг. Манай бас адилхан software-ийн компани Longbinary гэдэг. Тэгээ манай компани стандарт болохоор ерөнхийдөө бүгдээрээ одоо JFrog доогуур зураас гэж хэлсэн. Тэгээд энэ library-д байгаа. Эдгээр нь болохоор одоо энэ JFrog framework-ийн одоо үндсэн стандарт юм гэсэн үг. Library-д эдгээр library-д нь болохоор жишээд юу гэх юм бол одоо page-дээ зориулж ийм худалдааны вебсайт хийх гэж байгаа. Энэ JFrog framework ашиглаж тэнгүүд одоо надад анимашн хэрэг болно. Тэнгүүд GIF анимашн, GIF анимейт, Bootstrap гэдэг бидний дотроо ашиглах. Тэгээд бүр одоо GIF дэлгэрэнгүй одоо хүмүүс үзэж GIF бас хамтран хөгжүүлэх юм бол өөрсдөө одоо ахтайчих юм уу? Бас өөрчлөлт хийхийг үсэх юм бол энэ тус library болгонд орж болно. Энэ нь одоо бүгдээ яг GIF GitHub GIF гэдэг миний нэрийг бичсэний дараа JFrog-д араас нь одоо эдгэрийг бол бичиж болно. Жишээ нь эндээс одоо JFrog tokenizer нэг юм бэ. Энэ JFrog tokenizer гэдэг library-наас сонсгоод тэгээд дотроо ийм хоёр JavaScript file, parser нэг жижигхэн файл. Тэгээд string streamer энэ нь бас нэг жижигхэн файл. Энэ хоёр маань нэглээд tokenizer гэдэг програм. Гэхдээ энд бол ямарч documentation гэдэг зүйл байх байгаа. Яг тэр би documentation яг газаахны одоо developer би өөрөө энэ бүх зүйлийг хийсэн. Ари харж байгаа бүх JFrog гэж хэлсэн байна. Одоо бүгдээрээ одоо нэг хүний ерөнхийдөө бол хийсэн framework гэж бол харагдаж байгаа. Ерөнхийдөө бол энэ маань цаашдаа бол нэг хүн биш, одоо нэг компани гэдэг шиг болно. Хамгийн гол нь одоо юу гэдэг юм би өөрөө одоо газаахны энэ бүгдийг хийсэн учраас одоо гэдэг маш олон өөрөө салбарууд дээр ажилласан учраас и documentation бичих бол тав гараагүй. Тэгээд би яг хүмүүст яг ашиглахад одоо бэлэн болгож гарах үедээ documentation харъя гэж бодож ирсэн. Яг хэрэг одоо тэгээд documentation авах хэрэгтэй яг би яг өнөөдөр бол би JFrog гэдэг зүйлийн талаар ерөнхийд нь ойлголтыг өглөө. Одоо энэ JFrog гэдэг зүйлийг яаж ашиглах вэ гэдэг юм бол Node.js хэрэв өмнө хэзээч JavaScript програм бичиж байгаагүй JavaScript-ийн талаар одоо ямарч ойлголтгүй хүмүүс байгаа миний channel руу ороод playlist-гээд 17 видео үзээрэй. Энэ 17 видео дээр би одоо JavaScript гэдэг параметрийг үндсийг нь зааж байгаа. Тодорхой програм бичих аргаар game engine гэдэг нь юу вэ? Game engine гэдэг тэр game engine хийх аргаар одоо юу JavaScript гэдэг параметрийг зааж байна гэдэг. Ягаад game engine гэхэд боловсролын зорилгоор одоо энэ JFrog framework гэдэг бол яг бизнес юм зэрэгтэй одоо юм юу гэсэн framework node.js.org гэж ороод хамгийн эхлээд node.javascript гэдэг зүйлийг хамгийн сүүлийнх нь version computer дээр install хийх хэрэгтэй. JFrog framework-ийг ашиглахаас өмнө
Яагаад хэрвээ node JavaScript энэ бол амархан зүйл гэж бодсон би бол энийг үзүүлэхгүй. А миний компьютерт айдын сууцсан байгаа хэрэг энэ нь юм бишиг бол мэдэхгүй. Мөн ингээд 14-ийг ашиглан миний одоо энэ тохоо дараад CMD CMD зэрэг нь энэ бол яг та нартай арай өөр харагдчихж магадгүй. Чичгэн цагаан контрол очирна. А би энэний нэг өөрчлөсөн болохоор энэ хаос ярид орж процесс гэж ороод хэмжээгийн өөрчлөлт уртын өөрчлөлт жоон том болох гээд нэг фонт сайзын өөрчлөлт энэ үгийг нь ногоон болгоцсон. Энэ дотор үгний сонголт нь байгаа. Аа тэгээд одоо энэ шиг ороод node хийчихэд инсталлцсан бол одоо хамгийн ихдээ шалгах зүйл нь node одоо дундуур зураас дундуур зураас version гэх юм бол node version 11.2 гэдэг version байна гэж юм. А ихэнх гэрлэгч нарт бол 10 гэдгийг нь зөвлөсөн байгаа юм. Тэр яг одоогийн апдейт хийгдэж байгаа одоо шинэ үүтэ яг нэг тийм нор хувилбар гэж ойлгож байна. А энэ бол яг одоо стандарт бидний гаргацсан байгаа хувилбар нь. А тэгээд node JavaScript гэдэг нь юу юм бэ гэх юм бол одоо JavaScript runtime built-on from vnm JavaScript гэдэг engine дээр хувилж шигдсэн зүйлээ гэж байгаа. November ба за энэ чахаа. А тэгээд одоо би бол компьютер дээр node javascript install хийсэн. А command prompt-д энэ node javascript-ийг install цаанаасаа давхар одоо npm гэдэг node-тэй дагалдаж одоо параметрж ирдэг. А npm гэдэг нь node package modules гэсэн үг. А би одоо module-ыг одоо бичиэд интернетэд одоо нэг газар хадгалчин. Энэ яагаад гэхээр ганцхан миний тухай биш, компани одоо маш олон developer-ууд зэрэг одоо ажиллах team юмд бол хэрэгтэй зүйл гэсэн үг. Одоо яг одоо жишээлбэл одоо миний GeForce framework-ийг та нарыг ашиглаж байгаа. Та нарт одоо компьютер дээр GeForce гэдэг зүйлийг суулгах хэрэгтэй болно. А энийг одоо open source-ийг сайн JavaScript гэдэг юм. А тэгэд яах вэ гэх юм бол npm npm гэдэг нь Ерөнхийдөө бол зориг нь бол би сайн хэлсэн npm гэдэг нь таны багчуудыг одоо cloud болож интернетээр хадгалахад зориулагдсан зүйлээ гэж Тэнгүүд одоо миний саяны GeForce framework маань болохоор бүгд одоо npm дээр байж байгаа. Тэгээд саяны home page гингүү саяны GitHub одоо source code. Энэ бол одоо яг өнөөдөр node JavaScript гэдэг зүйл яагаад хүчрэхэг юм бэ? Одоо яагаад их хэдэр чигээр node JavaScript-ийг одоо хүчураад байгаа юм бэ гэдэг нь бол шалтгаан. Яг тэр маш олон компаниуд одоо нийлээд хамтраад одоо software-ыг хөгжүүлээд open source гэдэг зүйлээр бол ажилтдаг болсон өнөө цаг үед яриа энэ тэгээд node npm гэдэг сайтын талаар одоо энд бол алдартай өөр одоо package одоо node modules төр байгаа модуудыг харуулж байна. А software гэсэн өөр одоо browserify, grunt, cli, gat эдгээр бол дандаа одоо автоматжуулаад зориулагдсан javascript бичсэн плагинууд. Тэгээд Express гэдэг бол одоо бас хүмүүсийн хамгийн их ашигладаг гэж юм. Бид нар бас энэ хичээл дээр Express-ийг бол цаашдаа ашиглана. Node JavaScript framework-ийг бол front-end одоо front-end гэдэг юм байна. Browser дээр харагдах одоо яг энэ параметрыг бичгэд бид нар бол юу ашиглана? JavaScript framework. Тэгээд server дээр болохоор бид нар энэ Express гэдгийг ашиглана. Тэгээд server дээр ч ашиглах одоо код байна. Front-end дээр ч ашиглах хоёуланг нь одоо дунд нь ашиглахыг зарим одоо бидний library бид нар тийч хатуулхыг хүсэж байгаа. А тэгэнгүүт JavaScript framework гэдэг одоо зүгээр болохоор өөрөө шууд npm-тэй одоо шууд npm-тэй хамтарч ажилладаг гэх юм уу да. Яг npm шиг ажилладаг npm-ийн модулуудыг бас шууд унших боломжтой. Тийм учраас одоо би client side, server side хоёулангийнхын дунд одоо хоёулын дээр нь яг ижилхэн кодыг ашиглах боломжтой болж байна гэсэн үг. А энэ одоо миний яагаад одоо өнөөдөр би JavaScript программист болсон шалтгаан. Тэгээ node javascript гэдэг параметрыг ашиглаад одоо storage 5 жилийн туршлагатай болсон байна. 5 жил одоо би node javascript-ийг илүүгээр парамжчихсан. Одоо тэгээд миний яг одоо энэ stream хийж байгаа одоо хажуудлын YouTube chat одоо энэ парамуудыг дагаж чинь background ажиллаж байгаа. Эдгээр парамуудын ортол би дандаа одоо энэ дээр бичиждэг. Node javascript-ээр одоо бичиж байгаа. Маш ичгэн код. Тэр би YouTube chat одоо 2 тэгэл баг нэг 2 цаг бичсэн. А тэгээд бодлого хөгжлийн багнаас одоо мэйл одоо нотификейшн авдаг болоход бас тэр баг нэг 2-3 цаг дотор бичсэн.
Тийм, ерөнхийдөө би одоо бүх төлсөө команд айн дээр бол хийгээс сурцсан. Аа тэгээд одоо би өөрийнхөө одоо хамгийн анхны апдейт одоо ингэж ширилж байгаа. Аа миний төвд мэн дефо гэж ядаж болно. Аа тэгэхээр одоо бид нэр NPM гэдэг зүйлийг ойлгосон болохоор NPM команд Alps команд дээр болж байна. Команд дээр байгаа. Анх та сарах юм бол одоо би энэ дараад install гэсэн байгаа эсвэл i гэсэн байгаа. А энэ хоёр маань бол яг үндсэндээ бол нэг команд. А i гэдэг нь install гэдэг юм бол цөмбөрн. А тэгээд дахиад эндээс сарах юм бол бас нэг өөр юм байгаа. Команд одоо command line interface гэдэг бол энэ зүйл. Компьютерт би text-ээр ярина гэсэн command бичиж. Одоо тэгээд үний ард аа weather bus гэж байгаа даа нэг чи үсэг чи үсэг чи үсэг чи үсэг чи үсэг чи үсэг энэ командууд дотор нь байдаг юм бах та global гэсэн зүйл юу байх вэ тэрнийг бодно гэж байна. Help гэж чичээд ардталт нь бас юу команда бичиж болох юм шиг байна. Нөөхөд авар яа дисплей фул нэйм. Эл. Окей. Үгүй ээ. Фул нэйм. NPM одоо энэ параметр одоо уншиж байгаа бэкграунд да. А надад ийм их юм одоо таалагддгүй. Тийм учраас би ингээд одоо өөрөө хурцсах одоо зардал айгүй юм одоо бичдэг. Энэ бол хамаагүй дээр одоо гарч иж байна. Тэгээ install гэдэг ардтад нь бас argument-ыг дахиад өгж болно. Аа тэрэн дотор харах юм бол тэрний командыг харуулах гэдэг байдаг. Тэр маань хай. Global гэсэн команд гэдэг. Би тэрнийг мэдчихэж байгаа ихтэй description-ыг уншиж харуулах гэдэг. Даан ч энэ дээр ерс харагдахгүй. Install folder folder зааж өгч болно. Яриа за тэтгэр ч яах вэ? Тэгээд сэвлэх сэвлэхгүй юм аа тэр бас миний сэж байгаа зүйл биш. Гендер лав команд лайн аргумент энэ дээрээс нь би лав хаага олсонгүй. Тэгээд одоо би npm би тэр нь одоо миний хоцор орох gfog арах юм бол install гэдэг одоо энд болохоор бичсэн байгаа. npm install gfog гэж бичээд дундуур зураас g үүний copy paste тгээ тавьчихад л ер нь болно. gfog install гэдэг нь node install гэсний дараа команд лайн руугаа ороод үүний copy paste npm install g гэдэг нь болохоор global гэсэн үг. Global гэдэг нь хэрэв би нэг global гэж бичихгүйгээр зүгээр install гэх юм бол одоо миний байгаа folder дотор одоо энэ зам нь хаана нисэн. Яг тэр folder дотор нь gfog install нь. Тэнгүүд бид нар болохоор gfog global одоо өөр folder хаа хамаагүй дахиад өөр програм бичгээд 3 дахь програм 4 дахь програм ч юм уу дахиад эсвэл gfog ашиглаж бүр өөр өөр тусдаа програм бичгээд ч юм уу ашиглаж болно. Дахин дахин ашиглах зүйлнээс бид нар одоо дахин дахин ашиглах болгондо энийг татаж инсталд тахгүйгээр ганцхан удаа татаад global гэдэг нэг газар хадгалчихж байгаа. Аа тэгээ одоо би энэ command line дээр gfog гэж бичингүүд. Аа gfog health. Одоо миний gfog framework гэдэг инсталдагдсан гэсэн. Одоо энд бол command line interface нь гарч ирж байна. Gfog framework-ийн health гэдэг нь gfog гэдэг нь болохоор дотроо бол build гэдэг command таа. Гэхдээ энэ бол яг бийгдэж байгаа. Одоо яг энэ бол бас яг бэлэн болж карахан паблиш хийгдэж паблиш хийгдэж бол амж хийгдэхэд бол арай долог байгаа цаг нь. Гэхдээ би өнөөдөр зааж тэгээд надад одоо үүнийг өнөөдөр сэтгэл ашиглаж эхлээд ямар нэг алдаа гарах юм бол надад бас мэдэгдэж болно. Тэгэх юм бол би энэ одоо бас тэр дорн давхар цасаад явж болно. Build гэдэг команд ба хамгийн ихний мэдэх команд. Дотор нь болохоор build гэдэг араас option-уудаа бичнэ. Option-ууд нь болохоор энэ хурдаа зураастай. А тэгээд энэ хамгийн ихний одоо энд бол description гарч байна. Gfog build command description. А build гэдэг нь болохоор ямар нэгэн application эсвэл DLL гэсэн ийм хоёр төрлийн одоо үр дүн гаргана гэж. Одоо ямар нэгэн одоо миний source code гэдэг 10 20 30 файл ч юм уу ингээд кодудаа бичигдцдэг харагдсан байдаг. А тэнгууд интернет одоо вебсайт маань ажиллахдаа 10 20 30 имийг сүлжээгээр ингэж татдах юм бол одоо тэр сайтыг
ачаалал хурдыг бол амар удаашруулдаг байгаа. А бид нэр түүнийг хүсэхгүй байгаа учраас програмынхаа кодыг бол ганцхан файл болгоод одоо ганцхан удаал тэр сайт маань бол кодоо татчих аав. А тэгээд програм маань шууд ажиллана гэсэн санаа. Тэр маань сайтыг маань хэд дахин хурдсан. А тэгэж одоо тэр олон файлуудаа нэгтгэх одоо үйлдэг нь git command маань болохоор boil гэсэн command. А тэгээд энэ маань дараасаа ийм үр дүнгуудыг үзүүлэн чинь application гэдэг нь маань болохоор одоо ичсэн код дээр чинь JFrog framework-ийн өөр бусад кодууд нь мэдж орж ирээд одоо тэр JFrog framework ажиллахад хэлэн болох юм аа гэсэн. Тэр бол одоо гарталтаа нүдэн тарагдгаар хийгдчихэ. А тэгээд одоо энэ болохоор цаашдаа JFrog ашиглаад сураад ирсний дараа та нар одоо цаашдаа ашиглах зүйлсэн гэсэн интерфейс нь. Тэгээд гэдэг нь болохоор dynamic load library гэж байна. Бид нэр заримдаа одоо нэг хуудсыг ажиллуулж байгаа. Зарим файлыг бид нэр одоо ямар ерөнхийдөө нэг зүйл дээр дарсан тохиолдолд ч юм уу тэрнийг ажиллуулна. А хэрвээ тэр ерөнхийдөө давхгүйгээр гараад ичих юм бол тэрнийг татчих авахгүй гэдэг ч юм уу одоо тийм юм байж болно. Жишээлбэл одоо сайт руу орж ирэнгүүт тоглоомд 10 тоглоом байдаг ч гэдэг 10 тоглоомын кодыг бол татна гэдэг бол тэнийг хэрэг. А тийм тэтгэлнөө хэрэгч яг энэ тоглоомыг тоглоё гэдэг дарангууд тэр тоглоомныхын кодыг татчих авчулна. А тэр мэ болохоор dynamic load library гэж програмыг ажиллаад ихэсний дараа ажиллаж явах явцдаа програмыг дахиад татчих аваад өөр кодуудыг өөр дээр нэмээд татаад авах боломжтой болно гэсэн програмд оруулаад ирэх. А тэгэд энэ мэ бол одоо гаргасан файлаа болохоор default-оор dist гэсэн folder дотор одоо юм агарана гэж нэг одоо үрдөнгөө эцсийн одоо файлаа гэсэн. Энэ нь яг тэгэхээр одоо яг жинхэнэ програм бичиж байгаа үедээ бол файлуудаа бол одоо server гэж server-ийн folder дээр бүх server кодууд маань JavaScript public гэсэн дотор болохоор одоо public тарагдаж болох одоо public static гэсэн folder бол үүсгэждэг. Тэгээд тэрний дотор болохоор зураг одоо JavaScript, CSS, code гэх мэт одоо энэ өөрчлөгдөхгүй файлуудаа одоо сайт маань ажиллаад татаж авах хэрэгтэй одоо тэр файлуудаа хадгалах тэр файлуудаа гээд public static гэдэг folder дотор л хадгалчдаг байгаа. Тэгээд одоо би яг програм бичих та энэ тохиргоог нь өөрчлөөд одоо энэ програмаас build тэгээд гарсан юугаа энэ folder дотор энэ build тэгээд гарсныгаа энэ folder дотор ч тийм өөр өөр folder-ууд руу одоо тохиргоо их зориулттай. Тэгээд default нь болохоор одоо dist гэсэн. Тэгээд доторх одоо options үүдгээр одоо сонголтууд нэсвэг ямар ямар сонголт байгаа ингээд mini main javascript бол одоо default нь main js байна. А энэ маань бол ирээдүйд би бол энийг index.js гэж бол өөрчлөн чадчих байгаа. Ягаад гэхээр main гэдэг үгийг болохоор би ерөнхийдөө C одоо C хэлнээс бол ерөнхийдөө авсан. Тэгээд C-ийг C++, C++, Java гэх шиг C# гэхэл бүх хэлнүүд ер нь баг нь main гэдэг ер нь бол явдаг. А тэргээр би бодоод ерөнхийдөө main талан гэсэн бодлоо main javascript мэс бол програм байл эхлэн. Тэгэждэд бол яг энэ програмыг бичиж байгаа үедээ бол дефолтинг нь бол main гэж өгсөн. Гэтэл би энийг ирээдүйд дараагийн вершин дээр index гэж юм уу энэ бол тийм болж тийм болох бах. Тэгээ type гэдэг нь бол default-оор бол application гэж байна. Тэрөө яг DLL одоо хийж байгаа үед бол DLL одоо type-ийг нь DLL гэж сонгосоор мэн DLL болж одоо өөр одоо expert одоо файл гарч ирнэ гэсэн. Caching энэ нь бол одоохондоо бол тоохгүй гэж байна. Энэ бол арай адэнс дараагийн хичээл дээр зөв. Output гэдэг нь true одоо default энэ бол boolean data аа default нь true гэсэн юм. Юу гэсэн үг вэ гэхээр output хийхгүйгээр заримдаа энэ JFrog одоо програм дотор бас ашиглаж болно. Тэгэд эндээс гарсан одоо үр дүнгийн энэ function руу дамжуулж чараа ч юм уу одоо програм дотор шууд ашиглах боломжтой болж ирэх гэсэн үг. Тэр үед бол бид нэрт output бодлож одоо hard disk дээр тэвдээд ах шаардлагагүй үр дүнгээ дараагийн програмдуудад дамжуулсан гол дараагийн програм нь өөр юу ч юм. Тийм тохиолдолд бол одоо энэ output бид нэрийг нь cross гэж болно. Жишээл одоо энд бол зөвхөн cache хийх гэж байгаа ч юм уу. Би бол одоо яг энийг би нарийн санахгүй би нэг дахиж кодо харах хэрэгтэй баг. Тэгээ output directory гэдэг нь болохоор одоо гарсан файлаа хаана одоо зам default-оор dist гэж заасан гэдэг юм бичсэн. Dist гэдэг нь болохоор destination гэдэг үгнээс ерөнхийдөө бол үгний эхний дөрөв хэсэг. Ерөнхийдөө бол парамын стандартад болохоор ямар нэгэн зүйлийг одоо аваачих одоо очих газар нь их юм аашин үнээр бол одоо хувь заяа гэдэг шиг тийм тэр одоо folder нь
хэсэг одоо энэ програмын үйл тэгээд хөл заяа нь бол энэ дефолтерын дотор л очноо. Тэгээд нэм нь болохоор дефолтер аппликейшн ап гэвчихсэн байгаа. Ап гэсэн одоо энэ нь бол дефолтер болж байна. Тэгээд файлс арай энэ нь бол зөвхөн only used for DLLs гэдэг орноос ногоон гэрчсэн байгаа. Одоо бидний аппликейшн бичиж байгаа үед бол энэ нь бол хэрэггүй, дараа нь бид нар ярьж болно. Тэгээд input directory гэж байна. Энэ нь болохоор одоо яг анаас эхэлж одоо файлуудаа хайх вэ гэдэг одоо зам гэсэн үг. Одоо програмын үйлчилгээний систем дээр бид нар одоо фолдеруудаа бүгдэрэн дээр permission өгдөг. Тэгээд одоо энэ софтверууд энэ фолдер дотор л ажиллана. Түүнээс гадагшаа ямиг бол гарахгүй. Одоо тэр нь security гэсэн үг. Тэгэнгүүт тэр фолдер дотор байгаа одоо энэ програм маань ажиллаж байгаа эхэлж байгаа цаг маань бол тэр фолдер. Тэгэнгүүт дефолтер болохоор одоо миний байгаа фолдер гэсэн үг. Энд зэг гэдэг маань болохоор миний одоо өөрөө ямар фолдер төр байна. Тэр байгаа цаг маань. Тэгээд одоо config file гэдэг маань болохоор одоо би зөвлөж ирэх гээд ийм урт юм уу тэгээд баахан юм бичээд байх маань бас ядаргаа. Дахин бүрэлдэх их болгонд одоо програм бичиж байгаа бол бид нарт баг хийж байгаа гэдэг нэг айгүй болоо одоо бүрэлдэх хэрэгтэй болно. Бүрэлдэх болгонд тэгээд одоо энэ урт юмуудыг бичээд байх бол ядаргаатай. Тэгэнгүүт би тэрнийг бол config file гэж хадгалаад тэгээд одоо энэ config file гэсэн options бүтэн уртаар бол эсвэл энэ богинохон aliasing гэдэг нь болохоор одоо товчцоо үйлдвэр гэсэн үг. Төсөө үйлдвэрд нь бол би дандаа урталтаа нэг зураастай тэгжчихсэн байгаа. Төсөө үйлдвэрд нь дандаа нэг зураастай. Тэгээд хоёр зураастай нь болохоор яг бүтэн үйлдвэр нь. Тэгээд config file. Тэгэд одоо тэр файлынхаа замыг заагаад өгч нь одоо тэр нь бол string байна. Одоо файлын зам нь үг. Тэгэд доор нь энэ маань анхааруулгатай яагаад гэхээр warning config file overwrites or options гэж байгаа. Би энэ дээр одоо main миний index.js ч юм уу бичсэн байдсан гэж бодож байгаа. Config file дотор би main.js гэж бичих юм бол энд үс index.js гэдэг маань бол одоо config file маань main гэдгийг дараад бичихнэ гэсэн үг. Тийм учраас энд өгч байгаа сонголтууд одоо энэ config file энэ хоёр бол давхцуулахгүй байх хэрэгтэй. Тэрээ давхцсан үед одоо энэ JFrog-ын ажилтаа хоёр утга ороод ирсэн үед config file гэдгийг нь одоо үргэлж дээр нь авч утсан гэсэн үг. Config file нь за энэний утгаар л одоо юу нөгөө төмөй байгааг хамаагүй гэж ажиллах гэсэн үг. Тэгэхээр хамгийн сүүлд environment гэж байгаа. Default нь development. Тэгэд энэний data name юм бэ гэсэн чинь ин нам гэж байгаа. Ин нам гэдэг нь болохоор enumeration гэдэг одоо data type гэдэг C++ програм юм л. Ерөнхийдөө бол одоо зөвхөн санаа нь болохоор энд өрхөн л сонголт байна. Энд дөрөөс өөр одоо ямар ч утга байхгүй гэсэн энэ environment гэдэг нь. Тэр маань яг харах юм бол энэ маань үндсэндээ бол хоёр хэн сонголттой. Нэг нь development, нэг нь production. Нөгөөт нь болохоор товчлоод бичсэн. Dev prod гэдэг юм юу environment. Тэгээд default нь болохоор development. Одоо бид нар програм бичиж байгаа үедээ бол debug хийх үед бол development environment дээр бүлтийн тэр маань болохоор бидний debug хийх одоо процессыг маань хамаагүй амар болгож өгнө. Тэгээд хамгийн эцсийн програм маань одоо болцоон гэж бодоход одоо production дээр ажиллах яг гэхэд environment-аас одно гэсэн. Тэгвэл энэ бол production level optimize хийх бүх одоо optimization process бол энд бол тэнд явагдана гэсэн. Дараа нь болохоор хоёр дахь command нь generate гэдэг command байгаа. Тэгэд G гэдэг. Энэ маань болохоор удаа ямар ч зураасгүй энэ маань шууд command гэсэн үг. Тэгээд зураас нь болохоор options сонголтууд нь тэр command-ны gfor command гэдэг одоо энэ одоо юу хэрвээ чи бас өөрөө юм command line app tool бичихийг хүсэх юм бол тэгээ тэрийг бас минийх шиг юм дизайнер юм command line interface-тэй болохыг хүсэж байгаа бол миний бас юм gfor framework-ийн gfor command гэсэн энэ library-г ашиглаж болно. Яг одоо үүний одоо ингэж гаргаж байгаа library нь бол одоо энэ gfor framework-ийн and gfor framework packages гэх оронгод одоо энэ gfor framework гэдэг нь өөрөө ийм олон library-нууд гэсэн үг. Ерөнхийдөө эдгээрийг install хийж байгаа. Тэгэхээр эдгээрээс хамааралтай ажилладаг. Энэ дотор мэн болохоор харах юм бол gfor command гэж байгаа. Gfor command 004 гэдэг одоо хувилбар. Тэр мэн болохоор одоо нэг яг энэ юмдыг бол зурж энэ командуудыг одоо ингэж зурж ангилж байгаа. Ажиллуулж байгаа гэсэн үг юм ерөнхийдөө. Тэгэхээр юуныг ашиглаж бас өөрсдийнхөө custom командуудыг бас бичиж болно. Gfor маний дараа нь би хичээл энэ талаар оруулах.
За тэгээд General гэдэг команд нь юу гэдэм бэ гэхээр дотроо юм дөрвөн ширхэг сонголттой. State Service Component Directive гэдэг. Эдгээр дөрвөн үгийг болохоор би компьютерийн шинжилгээ ухааны юугаар юм сонгож одоо авсан үгнүүд. State гэдэг зүйл маань бол одоо миний GeForce Premium баг бичиг. State гэдэг зүйл бол заавал одоо байх ёстой. Бүх web application одоо бүх email page web application GeForce болгонд front end гэдэг зөвхөн application. Тэр тохиолдолд бүх одоо GeForce code маань бол дотроо state гэдэг зүйл бол байна. Тэгээд энэ GeForce parameter service гэдэг зүйлүүд бас байна. Service гэдэг нь болохоор singleton object гэсэн санаа. Singleton гэдэг нь болохоор энэ object-ийг бол хоёр удаа тийм хоёр ижилхэн нэртэй нэг service-ийг хоёр удаа copy хийж болохгүй гэсэн үг. Тэгэхээр нэг service болгон энэ parameter ганцхан байгаа. Тэдгээр зүйлийг үүсгэхдээ бид нар бол одоо generate эс гингүүд биднэрт template-ийг гаргаад өгчүн. Тэгээд generate state гингүүд биднэрт state-ийн template-ийг гаргаад өгөн. Энэ нь болохоор data type нь болохоор string үүгээр тэгээд энэ ашиглах заавар нь болохоор base-гээд араас нь value утгаа бичнэ гэж байгаа. Утга гэдэг нь болохоор одоо file-ийн нэр, template гэдэг нь бол одоо юм гэдэг бол template file гэж чинь аа нэг description дээр бас value name гэдэг value гэдэг хооронд дараагийн хэм дээр апдейт хийх юм дээр би файл нэм гэж бичих зүг юм болов гэж бодож байна. Тэгээ файл нэм эсвэл файл бат ч юм уу. Тэгээ файл бат гэсэн ч болно. За тэгээд энэ байнг ерөнхийдөө тийм командууд generate APIs гэж байгаа. Энэ нь юу вэ? Тийм. Энэ маань API гэдэг зүйл маань бол би бас хийж эхэлж байгаа төрхцэн. Энэ маань бас long binary city компани одоо эхлүүлээд орхисон бас нэг програм байгаа. Тэр мань юу вэ гэхээр source code-наас автоматар documentation гаргадаг. Одоо вебсайтын дээр би source code-ын дээр апдейт хийж байгаа. Одоо version одоо би 0.03 гэсэн version дээр хийж байгаа. 0.04-ыг одоо хийж дуусгангуудаа апдейт хийгэнгүүт дараа нь шууд тэр 0.04 дээр 0.03-аас одоо 0.04 дээр юу юу өөрчлөгдсөн тэрний хамтлаар одоо documentation юм уу гэдэг нь вебсайтын дээр автоматар програм шууд тэрний хийх гэсэн хүн хийхгүйгээр тэр зүйл маань бол энэ одоо expert documentation гэсэн маань энэ generate API-с энэ одоо яг одоо танаа хийгдчих гэлж байгаад тэгээ програм нь дундаа агаад бас ингээд хаос сонгохтой зогссон байгаа. Энэ зүйлийг би бол хийж дуусгараад дараа нь заа гэж бодож энэ одоохондоо байж байгаа. Тэгээ G4N гэдэг одоо new гэсэн команд байна. Одоо би шинээр G4 одоо project үүсгэхдээ G4N гэдэг одоо бүтэр project-ийнхаа нэрийг бичээд одоо G4 project үүсгэнэ гэсэн үг. Тэгээд дараагийн хамгийн сүүлийн команд нь болохоор help дотор description болохоор shows this message for command line interface гэж байгаа. Command line interface гэдэг нь болохоор энэ одоо default параметр харьцах, командер харьцах одоо энийг болохоор command line interface гэдэг. Graphic interface гэдэг нь болохоор бид нэр орч төвөр дардаг одоо энэ сайт browser эдгээр нь одоо command line interface биш graphic interface graphic user interface гэж нэрлэдэг. Яг энэ бол компьютерийн тухайн GUI гэж бол ярина. Тэнгүүд энийг болохоор одоо компьютерийн шинжилгээ ухаанд CLI гэдэг нь болохоор command line interface гэсэн үг. Тэгээд энэ help гэдэг нь болохоор JavaScript this одоо энэ message command line interface одоо энэ help зэснүүдийн командуудыг одоо принтер гэнэ. Одоо тэгвэл би энэ дээр нөгөө folder-аа солиод одоо би миний байгаа зам бол users repo гэсэн байна. Энэ бол одоо Windows-ын command. Linux Mac дээр ч гэсэн адилхан CD гэдэг команд бол яг адилхан байна. Одоо би desktop руу орсон байна. Ингээ арах юм бол desktop version байгаа файлууд харагдаж байгаа. Тэгээд урдтай энэ dir гэсэн үг нь болохоор одоо folder-ууд энэ бол Windows-ийн одоо Windows command line interface DOS гэдэг interface. Энэ дотор одоо би одоо шинэ folder үүсгэн Mac dir одоо help command Windows одоо DOS дээр ташаа зураас тэгээд асуудын дэндэг төчхөрийн help command нь гарч ирдэг. Тэгээд make дээр cd дээр яри эднэр дээр адилхан. Тэгээд энэ маань юу гэдэм бэ гэнгүүт folder одоо тэр folder-ыг үүсгэдэг. Тэгээд тэр folder байх юм бол юу хийхгүй. Хэрэв байх одоо тэр folder байхгүй бол тэр folder нь үүсгэдэг гэсэн үг. Тэр бидний тэр make дээр гэдэг command ашиглаад gif тийм фолдер үүсгэчихээ. Үүсгэн дээрээ би тэгвэл CD одоо би энэ дээр гээд харах юм бол энэ дотор маань
GeForce гэсэн фолдер бол үүссэн байх хэвээр байна. Энэ нь одоо энэ бол директори үүссэн сар 2018 оны 19 сарын 7-4:30 минут. Энэ бол фолдер GeForce гэдэг фолдер байна. CD GeForce одоо бид нар GeForce гэдэг фолдер дээр орчлон юм нэг одоо зам харагдаж байна. Одоо энэ дотор бид нар GeForce global command menu install хийсэн юм дээр би GeForce new энэ GeForce new гэдэг одоо би юу command нь самжиж байгаа хинди одоос өөр мартчихсан. GeForce new win menu ямар ч одоо баатай авахгүй шууд GeForce new үжил болоо. Okay GeForce new. Одоо энэ folder дээр мань юу юус мань хараа энэ дотор мань юу чалаг энэ GeForce new гэдэг мань одоо гондоо юу ч хийдэггүй бай. Над ямар санаа нь би яг л дээд би энэ дээр GeForce config гэдэг файл үүсгэх байх гэж бодож байгаа. Би ерөнхийдөө GeForce нэг JSON файл бол үүснэ. Тэр нэгтэй одоо дараа болъё. Тэгээд ерөнхийдөө бол team санаагаар би GeForce new гэдгийг хийгээд орхицсан байгаа. Би дүмнээс GeForce гэдэг нь хараахан дуусаагүй байгаа. Одоо энэ GeForce гэсэн folder руугаа ороод юу яаж үзье? GeForce folder маань хаана уссан байгаа харъя. Ан GeForce folder руугаа ороод энэ дотор new Next.js одоо зүгээр нь бол сурна. Node JavaScript маань болохоор одоо параануудыг хайхдаа ер нь бол index JavaScript гэдэг файлыг одоо файлын нэрийг өгөхгүй зөвхөн folder-ыг өчсөн юм бол тэр folder дотор index.js гэсэн файл байх юм бол тэрнийг бол шууд ажиллуулдаг байгаа. Node JavaScript маань GeForce маань болохоор Node JavaScript-ээр бичигдсэн учраас ер нь бол Node-ийн стандартыг дагсан зүг байха гэж бодож байна. Тэгээд үүний хаачаад би new file гэдэг GeForce-ийн нэг одоо би маусаа дараад энэ дэр нэ чи атом. Оо, хамгийн сүүд game engine хийсэн үеийн project гарч ирж байгаа. Юуныг төр зөр хаагаад JavaScript хийчихэл нэг нэг channel руу ороод хэрэгний JavaScript хийж мэдгүй юм. Эдгээр хичээлүүдийг үзчихээрээ. Одоо яг энэ Node JavaScript бол нэгэн гүнзгий чатны хичээл. Node JavaScript-д бас энэ GeForce framework бол мэрэгжлийн төвчний гэж бодож байна. За зөө би энэ project-ийг хаахад ерөнхийдөө би яг одоо жинхэнэ ажиллаа хийхдээ бол би одоо ажиллагаа компьютер дээр орж үзүүлээ. Дандаа command line interface-ээр харьцдаг. Одоо би компьютерт дандаа бол ер нь энэ command line interface-ээр харьцдаг болоод бас олон жил болсон. Тийм учраас ерөнхийдөө бол би өөрийнхөө одоо GeForce framework-аас command line interface-ээр хийхийг хүссэн. Тэгэхээр би бүх юм хийдэг. Одоо яг энэ дээр нөгөө компьютер дээр ажиллаж байгаа. Мөн цох. Одоо портлын ID-нууд нэг нэр байна. 0123 гэсэн. Одоо эндээс бишэд бол эхний цохыг одоо ажиллуулъя гэх юм бол мэн одоо юу хийчихсэн зүгээр. Миний одоо физик инжин гарч ижин. Тогтоом барам. Тэгээд энэ дээр энэ одоо миний яг ашигтай Vim text editor. Энэ дээр би master Vim expert гэж хэлж байна. Миний энэ Vim-ийн тохиргоонуудыг дээр бас үзье гэсэн юм бол GeForce GitHub гэж ороод миний одоо GitHub руу ороод repository-с энэ одоо миний одоо бүх одоо open source project-ууд байгаа. Энэ дотроос аа .dot files гэдэг project байх хэрэгтэй. Юу сүн дээр л байгаа бол энэ хэрэг би сэтгэл хамаасаа апдейт хийсэн юм. Гэхдээ апдейт хийсэн дараалалаа хийж ийм ямар дараалал гарч ирэв. Энэ нь .dot files хамгийн сүүд би 17 оны 9 сарын 9-нд апдейт хийсэн байна. Дотор нэг арах юм бол одоо миний bash гэдэг нь бол миний Linux одоо терминалын тохиргоо одоо бичсэн програмууд. Энэ бол дандаа bash арсан bash script. Тэр нь бол би яг програмын creator-д би Ариус олон параметр ус сурсан. Тэгээ өнөөдөр бол одоо 97 цагаа JavaScript-ээр параметр бичдэг. JavaScript ашиглаад 5 жил болсон одоо туршлагатай.
게임 어떤 데블로퍼 아 그때 미니 왔으니 우울 버스 바람을 더 내리는 사람들 미니 하다 바시 드림날 때문에 어떤 미니 북 가만히 어떻게 쓰고 어떤 윈도우스인 할수 없는 이제 윈도우스 들어 어떤 DOS 어떤 윈도우스인 DOS 드림날이 아시겠죠 아 리눅스 들어서 비 바시 드림날 아시겠죠 아 드림이 어떤 거도 공부니 것, 뭐, 어떤 우리 때나 바시트만 해줄 때 볼 것도 아이디를 쭉 띄웠으니 좋아하지 뭐 하다가 아, 이 덧들 미니 윔 익숨 봤어 봤더라가 아, 이 윔 덧들 저 빈 깃 덧들이 와 하나 타이 그래 깃띠가 너 매일 바스트 나서 다 미치지 말지 않고 아, 이 덧 미니 어떤 예 아, 깃띵 어떤 컴피 가르치진 미니 이미 다이 여리여리여라 바바바바 예 아, 되게 어떤 인들 아는 것 미니 윈 어떤 미니 윈들이 비치는 거 어떻게 쓰고 윈 거도 아 그래서 윈 밑에 바람에 일대로 비치듯 우리 그 윈 스크립트 게 아, 되게 윈 스크립트 들어 때 어떤 우리 그로 텍스트 에디터 아 윈 텍스트 에디터를 비어 독주듯 어떤 바로 다스 두 다운지 뒀어 아 두 다운지 어떤 독주듯 미니 텍스트 에디터를 미니 어떤 북 답지로 어떤 유치 좀 있는 텍스트 에디터를 아 어떤 그들이 단다 우리 그로 өөртөө зориулаад одоо энийг бол зөвхөн би ашиглах юм гэж бодоод өөртөө зориулаад аа бид цаа одоо тийм текст эдитер бүх юмний тохиоро чинь би fn гэ таба дарах юм бол function-ийн fn-ийн дээр function-ийн тэр би my function таба дарын гоо одоо argument шууд одоо шууд курсорын шилж хийчих чаа дахиад дарын гоо би бол ерөөс юм аа mouse хэзээ ч ашигладаггүй одоо өөрөө юм дээр ажиллаж байгаа тэр мэн ягаад би одоо бинт дуртагийн нэг шалтгаан а маус ашиглахдаа ингээд цаг солих юм аа түр ядаргаатай ажилладаг. Тэгээд тийч яах вэ? Тэгээд одоо болохоор би энэ атомыг болохоор зөвхөн одоо энэ юу Windows-тэй одоо би industry-ийн хэрэг зориулж одоо энэ атомыг ашиглаж байгаа. А одоо эндээс би close project энэ folder-ыг би project path. Okay, thank you. Энэ folder-ыг би алга болгоно байх. Files close here here a project project close it is close ben bişe close project ki chalga remove project folder okay thank you kum then mini oxud nugo neg mini javascript chiched neg code baina энд бас юм уу гэсэн үг за энэ хагаад тоо саяны үсгсэн defo index үнийг энэ фолдера би одоо гадна дээр бол нэх гэдэг байна ие одоо бидний defo фрэм ворк одоо энэ project мал энэ фолдер дээр байгаа index.js дотор main javascript энэ дотор нь config би одоо яг энэ типа конфиг мен ямар гэдэг бол яг одоо санах байгаа ч бас өөрийнхөө force engine-ийг одоо game engine руу ороод build script card build а би ханжиг конфиг файлыг ашигласан. Files одоо энд бол яг одоо бизнес энэ зэрэг одоо жинхэнэ software одоо энэ харагдчихаг. А энэ дотор бас view авах гэж байгаа. Build ханжиг мод одоос Jifo Papa Jifo JSON Okay Output directory Аа шууд нөгөө саяны option гуудаа бол шууд JSON object үсгээд тэгээд одоо дараа нэг юм биччих гэдэг нь Okay энийг copy хийж аваад энэ terminal дээр copy хийж авах гэж аваад энэ дээр нь main menu-д нэг script төрөн санаж байгаа бол э дефолт опшнс мэн болохоор main javascript мэн аа дефолт опшнс нь болохоор main javascript эндээс програм хийх нэг хэрэгцээ ба тэнгууд үүнийг нь одоо бид нэр жишээлж байна гэсэн үг index javascript js main мэн аа main гэдэг одоо опшнс мэн болохоор юм аа тэгээд бид нэр build гэдэг команд дээр аа одоо энэ json файлыг config файлыг ашиглаж build хиймэ гэсэн үг одоо би нэг build хийв үү дефолт build
CF 오늘 그 사니 디퍼지션 시도 다른 애를 알았어 그치 아 그래서 도리리리리라 아 인덱스 자바스크립트 그만 특히 그만 어때 여기 인바가 파워트는 쑥 인 파워트 다 들어서 또 바가 인덱스 또 지퍼 이런 걸 건 이제 와서 어떻게다가 메인 자바스크립트 여리리리라 인덱스를 이러라 다 하라 된 파트리서도 어때 그러면 그래 노드 자바스크립트 어떤 미니 지퍼 프레임워크면 require 이게 어떤 파일도 다 해가지고 뭐가 노드 모드 다 써서 인스타트 모드 다 써서 되게 더 인 파티 가지 없은 거 이게 되면 그때 야물 파티 되게 아니는 디스크톱 들어가 지퍼 모드 들어가 메인 자바스크립트 파일 되게 가지 없은 거예요 이 뉴욕도 지퍼 JSON config 파일 이건 아직 거가 봤다 main to index js okay what's okay 미니 사니 인 커먼드는 알다때 와가지고 오늘인데 다른 마스 라이브 스트림이라 약 다섯 아 라이브 스트림이 주특이고 주특도 그치 아 맞지 잘못했으면 비트링 어떠 유명한 보이트 Тэнгүү GeForce-ын одоо folder дотор destination гэсэн folder үүсээд дотор нь app.div.js гэдэг одоо folder үүссэн байгаа. А үүний нэг арах юм бол одоо энэ маань 7369 мөр код одоо urt код байгаа. Энэ нь одоо GeForce-ийн одоо яг framework үндсэн core library гэсэн үг. Одоо энэ нь цаанаасаа GeForce-ийн application гинүүд тэрийг цаанаас нь одоо чиний код дээр install хийсэн гэсэн үг. Тэгээ одоо эн баран дотор одоо GeForce ашиглах боломжтой болж байна. Энэ дотор мэн болохоор юу байгаа юм бэ гэх юм бол upload хийх одоо git json resource data-нууд авах одоо server дээр олгож REST API promise одоо тэгээд хэрэгтэй үед нь одоо front end application бичиж хэрэгтэй юу хийж болох вэ? Тэдгээр мэн бүгдээрээ маш одоо нэгжлийн төвшөнд хийгдсэн байгаа. А тэгээ одоо нэг ингээ хүлэг авах юм бол одоо энэ файлууд нарт чинь бүгд төс төстэй өөр өөр файлууд байгаа. Энд бол attribute.js энэ файлын үүсгэсэн сар нь 2017 оны 8 сарын 14. А тэгээ хамгийн сүүлд апдейт хийсэн нь болохоор 8 сарын 26. Энэ файлыг зохиосон үнэн нэр нь JFO. А тэгээ зорилоо description нь байхгүй. А тэгээ source code нь бол энэ гэж. Remove JS одоо юу гэдэг dash гэс яриа. Dash Яриа гэдэг дотор нь одоо GeForce framework маань ажиллахад юу хэрэгтэй байгаа. А тэр бүх зүйл маань бол энэ хийгдсэн гэсэн үг. За тэгэхээр одоо хамгийн анхны GeForce framework дээр хамгийн анхны одоо web application бичиж үзье. А тэгэхэд бол юу ихээр бид нарт бол state гэдэг зүйл хэрэгтэй болно. А хэрэг санаа бол GeForce. Оо энэ маань яа одоо тэгнэ. Окей. GeForce head in generate гэдэг дээр нь болохоор state гэдэг зүйл байсан. Би түрүүн command байна аргаматаа тавьж байхдаа бүх GeForce application дотор state гэдэг зүйл байх хэрэгтэй гэж одоо state маань бол одоо param юм. Хаана одоо хэрэглэгч одоо яг application яг хаана явж байгаа хэсгийг бол state гэж нэрлэдэг байгаа. Тэдгээрийн мэдхийн тулд одоо бүх single page application state гэдэг зүйл бол хэрэгтэй. Тэгж бодсон үднээс би болохоор GeForce framework-ийн одоо core болгож GeForce-ийн цаанаас одоо state гэдэг зүйлтэй бол бичдэг байгаа. Өөр одоо Angular ч гэдэг юм уу React гэдэг одоо parameter төр бол custom library ашигладаг. Одоо тэр нэг юм лээ. State.js тэрний нэрийг бисах байна. Router. Router ng router лөө. State router. UI router энэ бас одоо Google-ийн хийсэн бас нэг project юм байна болохоор Angular дээр ашиглаж болно, Angular 2 дээр ашиглаж болно, React дээр ашиглаж болно. Энэ нь тусдаа одоо UI router гэдэг энэ байна. Санаа нь болохоор бичсэн байна state based routing client web apps гэдэг. Энэ Angular одоо Angular 2 React дээр бол цаанаасаа бол state гэдэг зүйл бол байдаггүй. Үүнийг одоо тусдаа одоо өөр юм state гэдэг хөгжүүлдэг хүмүүс энийг хөгжүүлсэн. Тэгээд үүнийг бол гэр дээр бол
ашиглаж болно гэсэн юм байна. Тэгээд үүнийг одоо зарим одоо state developer developerд бол үүнийг ингэж тусад нь ашигладаг. Би өөрийнхөө GFO framework хийхдээ тэртээ дэргүй миний GFO framework нь цаанаасаа state гэдэг стандарт одоо state гэдэг зүйлтэй байгаас байх хэрэгтэй гэж бодсон учраас state гэдэг зүйлийг хийсэн байна. Тэгэхээр GFO generate одоо сайн нэг командыг ашиглана гэсэн үг юм байна. Адрес нь G гэвчихсэн. GFO G дундуур зураас S тэгээд main state бүх одоо парамет маань бол state гэдэг зүйлтэй эксэнгүүд саяны folder дугаар өрнгүүд одоо энд маань болохоор state гэдэг одоо main state гэдэг юм awesome file template үүсгээд өгсөн байгаа. Энэ маань бол одоо node javascript тэгээд энэ expert default гэдэг нь бол одоо ирээдүйн javascript-ийн стандарт гэж ойлгож байна. Яг одооных нь стандарт бол би бол энэ яг node javascript энэ export хийдэг бас нэг бол босонгүй юм яа хийж мэдэхгүй. Яг одооных нь байгаа нь module exports гэж одоо export хийдэг. Тэгвэл энэ GFO framework нь хац зарим одоо ирээдүйн syntax-уудыг бас одоо дэмждэг болж эхэлж байгаа. Мэн JavaScript, ECMAScript 5-ыг бол бүгд нь одоо JavaScript-ийг бол энэ GFO framework бол JavaScript 5-ыг бол бүгдээр нь дахиад бичсэн. Compiler нэг төр бүх юмтай. Тэгээд тэрийн дотор нь одоо ECMAScript-ийн энэ одоо стандартц учраас энэ одоо style гэх юм уу? Би энэ template маань бол үгээр ингэ үсгэж өгч чинь. Export default. Тэгэд энэ маань болохоор доторх одоо эдгээр нь би бол дараа нэг нэгээр нь тайлбарлая. URL гэж байгаа. Main state. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр одоо web pods маань бол анаас эхлэх юм бэ? Ямар state энэ state гэдэг юм бэ? Web pods-ны одоо нүүр хуудсаа гэсэн санаа. Энэ зураас маань эндээс одоо web pods эхэлнэ гэсэн. Үүний энэ зураасны өмнө вебсайтны нэр нь байгаа гэсэн үг. Одоо ямар нэгэн сайт гэдэг нь google.com, amazon, үүдний youtube.com хамаагүй. Тэгээд эндээс одоо эхлэн энэ бол одоо main state-ийг зарлаж байна. Доторх template нь болохоор энэ h1 гэдэг энэ нь болохоор GFO template гэдэг language хэл. Энэ нь болохоор одоо энэ h1 гэдэг бидний яг function шиг ашигладаг. h1 дотор нь одоо argument басч байна. Тэгэнгүүт html h1 гэдэг comment-ийг үүсгэдэг байгаа. Дараа нь одоо бид нэр хэрэгтэй нэг зүйл маань болохоор хамгийн гол зүйл маань index html new file index html энэ нь одоо хамгийн энгийн html template. Окей, html тийм language нь english direction гэдэг нь болохоор zoom-ээс баруун гэж байна. Default нь browser маань болохоор зарим одоо өөр хэлнүүд баруунаас зүүн тишээс уншдаг тийм хэлнүүд байгаа. Тийм хэл дээр бичигдсэн байх юм бол энийга direction дээр чинь browser маань мэддэг текстүүдийг мань зүүн баруунаас нь зүүн тишээ болгож уншина гэсэн үг санаа. Стайлинг нь бол янзлаж өгнө. Тиймээс анхдээ одоо хамгийн жижигхэн одоо HTML код бүх одоо вебсайтанд HTML гэдэг элемент байна. Дотор нь head, body гэдэг хоёр хэсэг байна. Head гэдэг нь одоо сайтанд харагдахгүй нүдэнд одоо харагдахгүй зөвхөн browser одоо програмуудад унших одоо эдгээр мэдээллийг head дотор авах юм. Бинд асаад. Тэгэд body гэдэг нь болохоор одоо яг энэ тендер одоо хүмүүсийн одоо яг харах хуудсаа гэсэн. Энэ маань одоо яг body. Энэ дотор одоо бид нэр одоо тэр body кодуудаа бол бичнэ. Тэнгүүд энэ дотор миний одоо хамгийн их хийх үүсч байгаа зүйл бол GFO framework маань. Drifts. Тэгээд энэ хаад би six source гэж яг болж байна. Энэ script is source. Тэгээд type нь юу нүцсэн байла. Script яг тэр би энийг баян хичээлээд байгаа учраас нэг цэжэр санаад байдгүй. Source хамгийн их зүйл мэн. Тэгээд одоо бид нэр энэ build гэсэн app.cgs гэдэг одоо файла замынхаа зааглаж өгнө гэсэн тийм ээ. Dist гэсэн folder дотор application .cgs javascript. Аа энэ одоо body дотор байгаа хамгийн одоо
ганцхан байх одоо body editor маань байх ганцхан JavaScript код. Тэгэд statement одоо яг яг одоо энэ HTML element шиг яг element тэрний болохоор browser цаанаас өгсөн. Browser бишээ. Default framework одоо цаанаас ирсэн стандарт одоо directive гэдэг зүйл. Directive гэдэг маань юу гэдэг юм бэ гэхээр түүний энд generate гэдэг дээр харангууд энд directive гэсэн сонголт байсан. Directive гэдэг нь юу гэдэг юм бэ гэхээр одоо энэ JavaScript дээр үтэрсэн одоо энэ custom одоо UI element гэсэн үг. Одоо HTML element шиг би энэ одоо div гэж хичээл одоо хуучин jQuery ашигладаг параметр бол ID одоо яг гэх юм Google Maps гэдэг юм уу тэгж хэлдэг. Тэгэнгүүт JSON framework дээр болж ирэхгүй. Google Maps. Google Maps ингэ бичэнгүүт энэ хоёрыг бол хамттан гэж хэлэх юм бол би ингэхийн стандарт та. Google Maps. За одоо батар. Google Maps. Google. Complete after complete please. Oh no, talking. Okay. За тэгвэл ингэ чинь. Google Maps. Энэ custom command одоо бичиж болно. JSON framework төр. Түүнийг одоо энэ customer шинээр үүсгэсэн одоо энэ custom command-уудыг directive гэж одоо нэрлэдэг. Би одоо Google Map бичиж Google Map-ыг гаргаад тэр энд болохоор одоо юу гэдэг game гэдэг ч юм уу ямар нэгэн тоглоом. Тэр тоглоом маань бол энд ингээд усны element. Тэнгүүд эсвэл одоо сайт хийж яхад одоо яг энэ сайт маань зарим сайтанд одоо харах юм бол header гэж байгаа одоо энэ сайт нь дээдлийн menu-ийн хэсэг. Тэнгүүд одоо сайтныхаа бүтцийг хийхдээ header одоо footer ч гэдэг юм уу ингэж одоо HTML одоо үргэн гэсэн үг. Тэг ийм олон юм бол одоо гондоо үргэлж хийхгүй байгаа юм дээр ганцхан UI юм. UI юм TV гэдэг дээр тийм text editor after completion ажилдгүй бол одоо за тэр чи яах вэ гэдэг бол UI юм. Яа одоо энийг сэвлээд бид нэр command line руугаа ороод одоо нэг JSON-о дахиад compile дээ. JSON build main and index.js тэгээд index.js гэдэг дээр одоо бид нэр хамгийн анхны кодо бичэн тэр нь юу гэх юм бол require oops ийм болол доо require энэ folder дотроос main state state-ууд маань файлын нэр нь болохоор автомат дөрвөн generate хийхэд доогор зураас state гэсэн нэртэй одоо үүсчихэж байгаа. Энэ файлын яагаад гэхээр энэ JSON framework-ийн одоо энэ маань болохоор одоо компаниуд олон параметрууд ингээд би энэ энд эндээс нийлээд одоо маш олон параметрууд ингээд нэг project дээр ажиллаж болно. Ажиллахад одоо зориулагдсан team одоо framework. Team учраас одоо тэдгээр маань дагах дүрэн гэж байгаа. Тэр олон хүмүүс маань дагах хэрвээ JSON framework-ийг ашиглаж байгаа бол JSON параметрууд маань бүгдээрээ state гэдэг зүйлээ одоо саний бол өөрөө ингэж үүсгэж байгаа нь ядаргаатай. Team учраас энэ template generator-ыг ашиглаж болно энэ command-ыг. Энэ нь энэ template-ийг үүсгэдэг юм. Тэр тэдэн дээр болохоор state-ийн нэр нь болохоор main одоо state. Тэгээд main state-ийн их зэ ажилтгай байг юм уу? Энэ URL нь одоо хамгийн ихэнд байхад main state ажилланаа гэдээ одоо state-ийг бол бичсэн. Дараа нь index javascript файлыг одоо эндээс одоо index javascript бид нэр одоо энэ команда build хийхдээ санаж байгаа бол main javascript нь index javascript гэж байгаа. Эндээс одоо параметр нь тэнгууд index javascript гэдэг юм байна болохоор энэ main javascript-тэй одоо хамааралтай. Тийм учраас main javascript-ийг ихдээ node хий гэсэн одоо тэр команд нь node javascript JSON framework хоёрын дээр нэг юм require гэдэг команд. Тэгээ require одоо main JS одоо энэ асуу. Одоо бид нэр бол index javascript дотор бол main state гэдэг зүйлийг require хийчихлээ. Энэ дотор одоо бид нэр цаашлаа параметр тоглох гэсэн. Энэ болон state-үүд одоо та нарын өөрсдөө бичсэн custom directive service гэдэг одоо файлуудаа require хийх гэсэн парамата. Тэгэд энэ main гэдгээс чинь бол одоо параметр нэгтэн. Тэгэд энэ require хийсэн файлуудыг бүгдэрийнгийн хайж болоод new файл болгож байгаа. Түүнийг маань болохоор энэ build гэдэг command маань болохоор түүнийг хийж байгаа. Тэр одоо дахиад build хийе гэсэн. Бид нэр index javascript файлаа өөрчилсөн. Одоо дахиад build хийе. Тэгэд одоо browser руугаа ороод browser руугаа бишээ. Таны folder руугаа ороод index.html гэдэг одоо нэг арах юм бол browser дээр одоо бидний энэ саяны JSON параметр ол ажиллана. Гэхдээ error заасан. Ямар error заасан бэ? App
зэг 1 зэг JS гэдэг файлыг олсонгүй гэж байна. Index одоо HTML гэсэн файл руу ороод div биш энэ HTML-ийн div гэдэг элемент байдаг. Аа түүнийг бичсээр байгаа. Тэгээ HTML харан одоо div гэж бичсэн шиг байна. Хуучин бол дээр л веб програм бичгээд бүх одоо div-ийн developer-д бол тэгэл баахан div үсгээр бичдэг байсан. Аа тэр цаг өнгөрсөн орчин үе ирээдүй. Div бол арай ирээдүй гэсэн. Аа тэгээ одоо саяны яг тэгс инээр нь болохоор тэр ин JavaScript одоо файлыг бол олсонгүй. Одоо бид React on refresh. Аа, мини файлыг Окей, файлын замнаа би буруу санагчсан байна. Тэг энэ фолдер дотроос гэж одоо хайх хэрэгтэй. Is changed. Энэ мань ягаад анх файлд байдаг вэ? Би нэг debug хийгээд. Одоо debug хийх гэж яриадсан. Би түүний тэр санаж байгаа бол одоо энэ browser дээр ороод би шууд одоо pause debug хийчихлээ. Энэ нь болохоор бидний application зэрэг зэрэгжээс гэдэг файл нь одоо энд харагдаж байна. Энэ дотор одоо GeForce framework нь одоо бүх юм нь хүнд уншигдахаар одоо яг open source байгаа. Би бол одоо бүх source code одоо хүмүүс уншигдахаар одоо юугаач нуугаагүй энэ framework нь таныг гадар очиж байгаа гэсэн үг. Одоо тэгээ яг энэ дээр энэ error-ыг одоо breakpoint print доод pause болсон. Энэ дээр болохоор юу болсон бэ гэсэн чи current name юм байна. Parameters гэдэг нь state гэдэг юм байна. Undefined байна гэж юм. Яагаад state гэдэг юм undefined гэлээ? URL гэдэг ийм URL хаацсан байна. C одоо энэ болохоор file protocol гэдэг зүйл. Энэ JFrog framework маань болохоор яг одоогоор бол file файл протоколоор одоо ажиллахаар зохиогдоогүй. Энэ нь болохоор зөвхөн HTTP протоколоор ажиллахаар одоо зохиогдсон. Одоо нэг айдар гэсэн. Дараа нь би их тэнийг бодож болох юм. Гэхдээ энүүгээр нь би арга хэвээр нь ч үтэж магадгүй. Энэ бол тийм хэрэгтэй зүйл. Тэгэхээр бид одоо маш хурдан сервер ажиллах хэрэгтэй болж байна. HTTP одоо сервер. Тэнд бол би маш хурдан одоо сервер ажиллахад хатад бас нэг global package одоо модул мэдлэгт орж ичин. Тэр нь юу вэ гэхээр npm try install server гэдэг одоо юг бич гэдэг одоо installд чит бидний одоо global-аар тэр server гэдэг одоо node javascript-ээр бичигдсэн жижигэн одоо html server үүсгэдэг тийм параметр install гэдэг нэг гэсэн command. Үүний би аль хэдийн компьютер дээр installдсан байгаа. Яг install гэдэг байна. Тэгээд ингэж чит npm i тэгээд заавал дундуур зураас JG гэдэг global гэж байгаа. Тэгээд server install гэдэг чинь тэнгууд би энэ дээр background дээр дахиад нэг command prompt нэгэд Windows дээр би яагаад ажиллах дурггүй нь ерөөсөө гэн дахиад баахан command prompt нэгэд энэ бол арай айл биш. Тийм учраас би энэ дээр нэг кэн терминал нэгэд энэ дээр би цонхоос аваад ажилладсан амтарч энэ харуулсан. Яг одоо энэ дөрвөн цонх ажиллаж байна. Энэ бол миний одоо command миний өөрийн одоо үүсгэсэн зүйл. За тэр яг одоо G4 руу ороод бид нэр гэдэг команда бичээд port нь 8080. Би 4444 гэчихээ. 4444 гэсэн порт одоо host server HTTP одоо server ажиллаж байна. Тэр компьютер дээр. Тэнгүүд одоо би энд гарч ижин server ажилласан. Local дээрээ бол хүний бичээд local host одоо тэгээ хоёр цаг тавиад 8444 гэсэн портоор 4444 гэсэн портоор энэ host server нэ. Тэрөө би нэг өөр хүнд одоо сүлжээгээр өгөх гэж байгаа. Энэ IP-г өгнө. А тэнгууд одоо сүлжээгээр нэг дотоод сүлжээнд байгаа бусад компьютерууд энэ тийш хандах боломжтой болж байна гэсэн үг. Энэ над одоо энэ баг хангалттай. А үүнийг нэг компьютерт аж компьютертэй. Бит кофе. Окей. Яа одоо браузер руугаа ороод local host 4444 бидний main JavaScript ажилласан. А favorite icon гэдэг зүйл алдахгүй нэг чинь favorite icon гэж юу гэдэг таамаг бихэр одоо энэ дээр табн дээр харангууд YouTube-ийн логонууд тэр audience одоо юу гэдэг UI npm GitHub одоо энэ icon-ууд харагдаж байгаа. Энэ icon-ыг энэ сай энэ хуудсны icon-ыг олсонгүй гэж юм. Default-оор бол одоо browser маань энэ хуудсын дотор байгаа icon зэг fav icon зэг icon гэдэг файлыг одоо хайдаг. Энэ нь болохоор 404 одоо not found team file энэ фолдер энэ дотороос одоо энэ хуудаснаас олдсонгүй гэж яг бид нэр фолдер дотор ийм айкон үсгээгүү. Жичгэн фэйв айкон сайн нэг алдаг алга болохын тулд
아이쿠, 또 온다. 오케이, 구글 열어라, 구글. 야말인 배너, 야말인 구글에서. энэ айкон байх ёстой. Энэ ихтэй миний бодож байгаа айкон мөн үү шиг фрэй айкон мөн үү шиг. Фрэй айкон айкон. Фрэй айконс. Хай айкон гэж хайхаас. Гуглээс та хайх арга. Хай одоо файлын үгийг бичиж чадсан энэ дэр айкон гэдэг файлыг хайгаа та. Simple icon file. Яс одоо том биш. Simple save icon. Аа биш. Fuck icon биш. Save icon. Ой, save icon generator.com. Okay, thank you. А ямар нэгэн зураг оруулаад тэнийг icon болгочихно. Аа, ямар ч зураг байсан яах вэ? Create save icon. Nice. Download. Дэлгэцэн файл өгөх юм. Ямар олон хэмжээ гэдэг үү? Ямар ч олон гэж янзж үүдэг. Ахын ч болож өгөх юм. Тэгвэл файл айкон гэдэг айкон гэдэг файлыг нь хуулж аваад фолдер дотор хийч. Одоо бидний хуудас маань ямар ч эрэргүй одоо энд бол одоо доор нь консол дээр маань дебагер одоо тэлж байна. Main state гэдэг зүйл ямар ч асуудалгүй одоо дуудагдлаа. Энэ параметр маань одоо ямар нэгэн алдаа гарсангүй гэсэн. Тэрээр би одоо энэ main одоо чи main state гэдэг зүйлийг маус аваад дараад одоо энэ element нөө inspected element-ийг харах юм бол энэ одоо бидний HTML код харагдчихна. Энэ ихнес татчихс. Тэгээд HTML маань явжаа. Тэгээд body гэснээр UI гэдэг нэгүүдээ энэ дотроос одоо бидний тэрээ санаж байгаа бол main state template гэдэг одоо энд бичсэн template маань энд одоо HTML код болоод ороод ирсэн байгаа. HTML гэсэн элементтэй дотор main state. Одоо энэ бол main state маань бол ямар ч асуудалгүй дэгтэн дээр рендерлэгдсэн. Тэгээ контроллер нь болохоор энэ main state одоо яг дэгтэн дээр рендерлэгдэж ажиллахад энэ function одоо ажилуулхад болохоор энэ контроллер гэдэг function энэ болохоор MVC pattern гэдэг зүйл хуучин одоо Laravel гэдэг PHP дээр ч юм уу одоо хүмүүс MVC гэдэг одоо баран бол бичдэг байсан. Тэр архитектурээр одоо JIP framework маань бичигдсэн. Тэгээд энэ resolve гэдэг маань болохоор одоо ерөнхийдөө бол promise гэдэг маань болохоор ирээдүйд хэзээ нэг цагт одоо болно гэсэн зүйл. Жишээлбэл би одоо энэ хуудсыг ажиллуулахын тулд жишээ ороод одоо ийм датануудыг ихлээд одоо татаж авах хэрэгтэй гэдэг. Тэнгүүд энэ resolve маань одоо өөр connection-гуудаа ийгээ датануудаа татаж аваад бүх датануудаа авцсан гэсэн дараа эн контроллер маань бол ажиллана гэсэн үг. Тэнгүүд одоо энэ нэг resolve гэсэн дотор маань одоогонд бол хаалаа үтчих чинь аа. Одоогонд одоо resolve гэсэн дотор маань ямар ч одоо тийм юм байхгүй учраас одоо контроллер гэдэг маань шууд ажилласан. Тэгэд энэ маань бол debugger template маань болохоор function-ийн хамгийн доор одоо энэ console log хаалаад main state гэдэг одоо ямар state-д нь ажилласан бэ гэдгийг ингээд debug одоо development-д зориулсан. Тэгээд бид түрүүний яриадсан нэг build хийхдээ production гэж одоо build хийч болно гэх тэр мээн болохоор одоо энд бичсэн юм debugger зүйлс мөс энэ бүх юмнуудыг мээн арилгаад code мээн бол улам жижиг хэм болно гэсэн optimize гэдэг. Тэгээд production version дээр бол одоо эдгээр зүйлс бол хэрэггүй. Бид нэр одоо өнөөдөр debug хийхэд одоо програм ашиг. Энэ зүйл бол бид нарт одоо хэрэгтэй. Тэгэхээр бид нар одоо консол одоо энэ дотор хамгийн анхныхаа програмыг бичиж үзье. Тэгхийн тулд одоо яах вэ? Бид юу хийх вэ? Тэгэхгүй. Би ингэ чи. Шууд одоо энэ консол девелопер төлөвлөлтөөр одоо энэ application dev.js гэдэг файлын 7387 гэх мөр гэж байгаа. Тэрэнд энэ одоо энэ код энэ юу ажилласан гэж лог хийгдсэн. Тэр би энэ дээр дарах юм бол одоо энэ юу маань л автомат тийш очиж чинь саяны миний энэ бичсэн код маань браузер дээр очихдоо
Module exports гэдэг яраа юм JavaScript object тодорчсон байгаа. Энэ бол одоо ECMAScript 5 стандарт. Дотор нь controller гэдэг нь болохоор ингээд да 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 өмнөөс нь миний одоо JFrog framework-ийн code чи дахиад өөрчлөлт бичсэн гэсэн үг. Тэгээд энэ template-ийг нь дарагдаж яраа. Энэ дотор би одоо юу яа? Энэ маань одоо өнөөдөр бидний одоо main state. Одоо ерхэд маань одоо би яг параман одоо яг миний хүсэж байгаагаар ажиллаж эхэлж байна. JFrog framework маань. Яа, тэгээ. Одоо тэгэхээр JFrog framework дээр бид нар чинь ийм сайт хийх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нарт бол би дахиад ер нь бол өөр state-уд бол хэрэгтэй. State гэдэг нь маань одоо ямар state-уд байх гэх юм бол одоо user profile гэдэг state байна. User account-ныхаа эсрэг ороход user profile Энэ маань болохоор main дотор байна. State гэдэг нь маань болохоор ерөнхийдөө бол загварна. Тэгвэл нөө single page application гэдэг одоо зүйл тэр маань юу гэхээр хууц маань дахиж хэзээ ч refresh хийж ажиллахгүй. Одоо яг Facebook, YouTube гэдэг нэр шиг ажиллана гэсэн үг. Одоо энэ маань бол бидний main Java, main state. Main state маань дотор ямар state байх вэ гэнгүүт доторх одоо child state гэсэн үг. Тэр маань main child нь юу ах вэ гэнгүүт юу вэ? Profile хамгийн эхлээд user profile user гэдэг state байна. Хэрэглэгчийн одоо profile profile edit хийх бүх юм одоо user child state-үүд болно гэсэн үг. Тэнгүүд өөр ямар state байх вэ? Ямар ч байсан home state байна. Хамгийн гол нь тийш нэ. Home одоо нүүр уцгарч ирж байна шүү дээ. Home page Home гэдэг state байна. Тэгээд өөр home state, өөр ямар state ах бодлооны сайтанд home state, user state. Тэрний одоо дараа тоглодчихлоо. Игтээд энэ мэнь бол одоо main state бидний үсгэсэн сайны main гэдэг state мэнь бол одоо энэ байгаа. Яг вэ. Main state. Okay, user state, main state. Тэр одоо хоёр child state-ийг нь яа одоо яг үсгийж бодож байна. Яг одоо би design одоо тэр зүйлс дээр бол ямар ч санаа зовхгүй нэгтэд JFrog framework одоо энэ бодлооны сайтыг хийхдээ үтцээ одоо би яг зохион байгуулсан. Гэтэл надад энэ нүүр уудс хэрэгтэй. Би ихдээ нүүр уудс маань одоо энэ home state-ийн дээр байна. Дараа нь энэ use нүүр утсан дээр маань энэ profile user profile гэдэг бас нэг хэсэг байна. Тэр маань болохоор энд дарангууд хэрэглэгчийн одоо profile энэ маань болохоор user state. За тэгээ тэр нь бол тэгээ цаашаа задраад явна. Тийм учраас би ингэж state бол ер нь бол үүсэх дортой одоо state маань ингээд цаашаа мод шиг одоо ингэж задарж явдаг учраас JFrog framework desktop default энэ дотор би яг миний одоо програм бичих одоо дизайн гэх юм бол би энэ дотор states гэсэн folder үүсгэх дуртай. Тэгээ main state маань states дотор байна. Тэгээд энэ дотор одоо main child state маань юу ах вэ гэх юм бол child state дээр тэр нь бас дотор state-үүдэн задардаг байх юм бол folder байсан дээр зэгтээ user states энэ users state-с нь болохоор main дотор байна. Тэгээд home state-ийг би folder хийх шаардлагагүй гэж бодож байна. Энэ нь home state нь яг хажуудаа байх тул болно. Хажууд нь би дахиад command prompt-аа нэгэд desktop JFrog states JFrog generate main cik home. Одоо би нэрний орон зай энд нэг team харагдаж байгаа. Энд би main гэж чичээд цэг тавиад home гэсэн. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр энэ main цэг нь болохоор одоо нэрний орон зай гэсэн үг. Одоо main state-ний доторх нь тэгээр тасцлагдаж одоо дараагийн state-д ингэж үсэн template-н дээр. Тэгээд би generate state маань энд юугаа бичих вэ? Options-аа бичих юм шүү дээ. Энэ маань state
А тэгээд эстетний нэр нь Мэнцико. Окей. Гэнтер. Бум. Мэнцико эстет гэдэг одоо файл үссэн. Мэн ахар мэний одоо child эстет. Тэр эстет гэсэн фолдер руу ороод name Мэнхо. Мэн ахар гомс одоо URL нь URL хайг нь биднийх одоо энэ маань бол энд main state маань одоо энд ажиллаж байгаа. Тэгвэл автоматар энэ маань зөвхөн болоод home state энэ маань нүүр хуудсаа гэсэн үг. Андий URL нь home, а энэ state-ийн нэр нь болохоор main home, main sequence home гэдэг маань болохоор main-ийн child state. А тэгэд template нь яг адилхан юу вэ? Main home. А тэг одоо энэ дотор би дахиад нэг юм янзлана. Main гэдэг маань бол одоо home гэдэг state-нээс л хамааралтай болж байна. Тэгэхээр энэ дээр би require хийх хэрэгтэй болно. Require. Одоо энэ хоёр маань одоо яг одоо энэ зэрэгцээ нэг folder дотор хамт байгаа учраас хажууд энэ folder дотроос main зэрэг зэрэг state гэдэг файлыг load хийж main маань бол ажиллана. А тэгэд main гэдгийнхээ одоо энэ template-ийг би солиод үүний оронд би ангин UIV би одоо түрүүн яриадсан index.html рүү ороод би дахиж ингэж html ийм java ин бичмээргүй нэ гомдлоод байсан. Яагаад гэвэл би одоо өөрөө одоо main биш одоо энэ Java framework дээр бол одоо ингэж одоо template-ийг бол бичдэг. Таны UI гээд хоёр төсгийн томор очиж байгаа. Энэ маань ямар болох вэ гэвэл browser дээр очиад ийм элемент болно гэсэн browser дээр ийм html. Үүний маань бол бидний өмнөөс Java framework маань хийгээд өгчөн. Nice. UI view. Okay. User interface view гэж байгаа. Энэ нь болохоор child state нь одоо энэ дотор рендерлэгдэнэ гэсэн үг. Тэгэд тэг одоо build хийгээд үзье. Java framework. Дахиад build. Одоо нэг би баян ингэж build хийхэд энэ ядаргаатай байгаа учраас би дахиад энэ дээр build гэдэг command өсгөч. Энд дос дээр зориулаад new build cgat batch гэдэг script, batch script гэдэг хэл энэ нь болохоор DOS одоо Windows зориулсан scripting language. Энэ маань юу гэх юм бэ гэвэл echo off нэр хоёр юуч бити яриа одоо чи чинь үлдсэн дээр юуч тий гарах гэсэн. Би одоо яг энэ маань энэнгүүгээр яаж чинь үгүй ээ. Start pause чи pause. Okay. Good bad. Нэг ажилуулах юм бол одоо энэ параметр press any key тэгээд pause авцсан. Хүм дусаа. Тэр энэ байхгүй бол this is yari yari yara ba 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 тэн batch script-ийг ажилуулсан одоо энэ folder нь зам нь гарч байна. Тэгээд тэр дотор одоо бичсэн command гарч байгаа pause гэдэг command. Энэ маань үндсэндээ бол command pause гэдэг юм байна. Одоо би энэ шиг ороод түрүүний нөгөө нэг command prompt руу ороод Java руу ороод би pause тэний команд ажиллаж байгаа яг адилхан. Тэнгүүд би энэ bat гэдэг дээр одоо build bat гэдэг маань echo off гэдэг маань чиг чимээгүй гэсэн үг яриа хийх хэрэггүй. Тэгээ энэ маань юу гэх юм бэ? Энэ folder дотор Java build main method index.js. Okay, that's nice. Одоо бид нэр юуны дараад build хийчихнэ гэсэн үг. Бүм дусаа. Тэгээ error гарсан бол би харж амжихгүй. Тийм учраас түүнийг харах юм бол би echo build script чи. Тэгээд энэс болно битүүрэн гарч ирэх гэсэн. За яг тэрний ингээ дараа болъё. Энэ зүгээр pause гэж тий. Pause. Упси дупси ду. Батчмен садарсан. За тэгвэл батч руу ороод ийшээ ороод ингэж болно. Таны шууд void гэдэг шууд бичиж болно. Void bat. Окей, энд ямар error гарсан хана. Ингэж ажилласан зүг юм байна. Саний void гэдэг команд бичсэн зүг юм байна. Одоо хэдүүдээ санаж. Саний тэр дарснаас. Яа тэгэхээр би дараа нь batch script бичих талаар дахиад одоо яг санамаргүй байна. Энийг бол аль дээр бичдэг байсан. Windows дээр параметр чиг одоо утсан гэж. За зин маань ямар харагдаж байсан бэ? Main home гэдэг энэ файлыг олсонгүй гэсэн байна. Main zig home state гэдэг энэ файлыг олсонгүй. Яагаад?
Эн чин буруу файл. Би нөгөө юу юм үсэг мартчих. Энэ мэн гэдэг би зөөсөн. А тэгээ текст эдитер дээр дахиад сэвэлсэн чинь нөгөө нэг энэ дахиад сайн шинээр сайн файл үссэн. Эн чин require. Яагаад гэвэл би энэ файлыг зөөсөн. Энэ стэцэгт дотор мэн файлаа зөөсөн байсан сая. Мэн энэ одоо яг зэрэгцээ байгаа хажуунаасаа мэн стэк тэг стэцэгт файлыг даваад игээ тэгээ. Одоо ганц зогоород build main statement одоо энэ дэх дотор main statement алгаалцсан. Окей. Main statement одоо stage дотор байгаа main stage. Окей. Boom. Одоо алдаа засагдсан гэж бодож байна. Одоо build. Build succeeded. Browser дээрээ F5 main state хата болж байна. Эндний ард би home гэж үзье. Аа мам. Яха. Тин болон. Яагаад гэвэл нөгөө simple server бид нар энэ server гэдэг командыг бичээд жижигхэн server-аа сайн ажилт болсон. Энэ маань болохоор яг бидний одоо яг бүрэн backend server-т одоо шаардлага бол хангахгүй. Аа гэхдээ үүнийг бид нар дараа нь шилжин. Эхлээд учраас би мун дотор нэг юм ямцлаа. Main state рүү ороод template дотор би дахиад нэг юм өөрчилчихье. Main state rendered дараа нь UI. Энэ дотор би нэмэх гээд араас нь element нэмэхдээ нэмэлт энэ ашиглана. Яг CSS selector-тэй адилхан. UI v UI v энэ нь болохоор child state мэн болохоор main home state мэн энэ дотор байна. Хажууд нь би нэг link нэмэх гээд байгаа шүү дээ. Би линк яаж нэмгээ марцсан байна. Тийм учраас хуучин код руу ороод хуучин хийсэн project руу орохос. Так. File servers info modules application state main state js this place энэ бол одоо яг бодит амьдрал дээр яг ашигладаг жинхэнэ софтверны одоо код эндээс би template-ийн кодыг харсан гэхдээ template маань өөр газар байгаа юм байна гэж Энэ дараа template гэдэг зүйлийг заахсан зүг болж тарах гэдэг юм да. Chefos public static files энэ дотор templates status main state JT гэдэг нь болохоор Chefos template гэсэн одоо файл энэ болохоор тоостой миний юун дээр бол өнгөөр харагдана. Би нэг одоо яаж яваа санах байна. Chefos үсэн билээ JFO template команд ап тим команд байгаа гэж болов. JFO import окей. Аа whatever. Энд дотор link-ийг би харах гэдэг. Link би яаж хийчихсэн мэ? UI state яриара. Ба. Link. Site menu на. Right link. Header navigation. Header дотор айгуул миний юу байгаа та? Link нэр байгаа. Status components header. Header list. Desk дээр болохоор доош нь scroll боломжийг олгоно. Linux command энэ. Энэ дотроос би яаж стейтсэлж ирсэн байна. Дефолтороо би ямар ч байсан тийм нэгний documentation-ыг яаж ч бичих хэрэгтэй байгаа маа. Дефолтороо би new та гэж бодож байна. Ямар ч байсан тийм directive бол байгаа. Link
Тэгээд меню дотор энд биш меню батон кандер акшн энэ мэн болохоор юм яг одоо би код авахас фифа Окей. Project. Project. О. G4 command, G4 core, G4 core. Энэ бол core model link дээр байдаг. Окей. Program work. Template гэж байгаа да. Template шиг. О. Аа, би хаанаас авах юм бэ? Энэ дотор бүгд байгаа шүү дээ. Directive if.js files if directive if directive if bind directive for each directive directives link directive router link гэж юм. Энэ кодыг уншнаа. Router link. Router link гэж бичээд энэ маань argument нь болохоор state авах гэж сайн бол state нэм тэрний хараад router link href state тийм байна. Okay. Энэ дотор router link энэ дээр би argument энэ маань болохоор argument авна. Argument гэдэг нь болохоор одоо HTML argument гэж байдаг. ID, class, era гэж байдаг. А тэр аргумент нь дээр энэ маань болохоор тэр аргументүүдээ одоо бид нэр энэ дөрвөлжин хаалт дотор пасна. А тэгээд тэр дөрвөлжин хаалт дотор пасн зүйл маань болохоор directive гэдэг зүйл. А би одоохондоо directive гэдэг зүйлийг заагаагүй байгаа. Энэ маань болохоор цаанаас одоо GPO framework маань цаанаас default-оор router link гэдэг directive-тэй ирдэг. А яагаад вэ гэхээр бид нэр хуучны одоо хуучин технологиор бол одоо A гэдэг таг үүсгдэг байсан. A href гэдэг attribute одоо reference гэд тэн дээр одоо URL хаягаа бичиж линкүүдээр одоо явдаг байсан бол энэ single page application маань одоо тэр A гэдэг тагийг бол тэр юудын browser-ийн behavior-ийг одоо дараад өөрчилж ашиглаж болдог. Үнийг одоо бид нэр ашиглаж өөр одоо олон зорилгоор бол router link гэдэг зүйлийг бол ашиглаж болно. Тэр маань зөвхөн button байх A гэдэг таг байх албагүй бас товчлуулж байж болно button янз бүрийн өөр өөр элементүүд бас байж болно. Тийм зорилгоор би болохоор энэ router link гэдэг одоо directive үүсгэсэн. Тэр directive бичгтээ бол бид нэр router link гэдэг нь том үсгийг бичиж байгаа. Тэгэхээр энэ маань directive маань болохоор binding гэдэг зүйлтэй байгаа. Directive одоо үүсэх болгоны binding гэдэг зүйл байдаг. Тэр binding нь болохоор string ажиллалтаа урдталтаа тэмдэгтэй байх юм бол энэ маань одоо яг тэр string нь яг тэр харагдаж байгаа чигээрээ очно гэсэн. Хэрэв энэ тэмдэгтэй биш байх юм бол variable эднэр interpret-ийг өөр зүйл болчихдог. Тэрний нь би дараа нь ярив. Тэгэхээр router link гэдэг ямар ч байсан attribute router link энэ юм аа би нэг ихтэй яг ачаас таарай. This on init router link. Окей. Инки мен эй. Эй таг би одоо санда. Эн дээр directive-ийн бас attribute болж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ directive гэдэг нь тийш үү? Компонент гэдэг зүйл байгаа энэ юм дээр одоо GPO framework би GPO framework шиг айгүй удачиж хэн жил энэ GPO-га хөгжүүлэг байл агцсан. Тэгээд энэ маань attribute-ийг болохоор энэ directives гэж болно нэрдэт байгаа. Компонент гэдэг нь болохоор одоо энэ UI гэдэг одоо энэ element-ийн нэрийг бичсэн байна болохоор энэ маань компонент. Энэ A гэдэг нь одоо зүгээр компонент биш энэ дээр router link. Энэ дээрээ би утга яаж пасалж ийлээ? Дахиад нэг юм аа.
дөрвөлжин хаалт тэнцүү тэмдэг тавиад окей. Тэнцүү тэмдэг router link нь Chrome. А тэрний одоо текст нь одоо тэр Chrome гэдэг юм. А Chrome link. Окей. That's good. Тийм ба тэр working хоорайна. Окей. Зайч одоо ингэдэг одоо template бол бичсэн. А одоо нэг дахиад build хийгээ үзье. Template бид нар бол өөрчлөд. Build succeeded browser дээр refresh. Одоо энэ дотор мэн бол inspect-ийг арах юм бол HTML element мэн сая A гэдэг tag. А тэгээд энэ мэн одоо link байгаа. Browser мэн A гэдэг tag-аар одоо browser бол link-ийг бол мэднэ. А энэ нь болохоор default framework дотор бол энэ бол browser-аас хамааралгүйгээр тэр зүйлс бол ажиллаж байгаа. А тэгээд хамгийн энд болохоор хамгийн сүүлд template мэн чад өөр одоо HTML хэлээр биш өөр хэлээр бичигдээд байгаа. А JFrog template гэдэг энэ бол миний өөрийн зохиосон template. А JIT-тэй нэлээд төстэй. Ганц аяа жоохон ялгаатай. А тэгээд энэний болохоор дөрвөн алт дотор би одоо энэ attribute-а дамжуулаад энэ attribute мэн болохоор router link гэдэг directive. А тэгээд энэ мэн home гэдэг одоо хууц руу шилжих хэвээр. Одоо би үүний дараагууд URL мэн home болоод boom ажилласан бол юу ажилласан мэн хөөм болох хэрэгтэй байлаа. Яа чинь нэг харай. Эчрээс хөөм. Магадгүй нэг ингэж шигтэлсэн болоо. Ага build гадра. Энд error заасан бөлгөө. Service go cannot go to exchange and the final. Why is that? URL state, state and the final state алдсан. Магу. Одоо дахиад. Boom state, okay. Магадгүй шүү. Одоо би яагаад болохгүйс нэг ойлгох шиг боллоо. Home state. Find state. URL. State яваад тэг. Home state олдсон байна. Энэ юу болсон гэдэг дахиад ой зүгээр энэ л гэж түрүүн яа болохгүй юм бол сая би дебаг хийгээд аа I don't know. Одоо home link гэдэг дарангууд main home state одоо энэ main хуудас маань одоо рендер хийж байгаа юм URL маань home болсон. Гэтэ дахиж хуудас маань шинээр ачааллаагүй. А энэ маань одоо single page application гэдэг дизайн. Хуудас маань бол ганцхан удаа хийхэд доод тийм дахиж хийж одоо browser refresh хийж би доод хийхгүй гэсэн. Тэгэд одоо бидний link-ийг дарангууд энэ browser дээр state-тэй солио солио явчих болно. Home state. That's good. That's good. That's good. That's good. Окей. Яа тэгээд үүгээр энэ стримээ дуусгая. Энэ маань нэлээд хангалттай уртаа болчлоо. Аа тэгээд энэний видеон дээр би бол айгүй болон comment одоо авахыг хүсэж байна. Энэ JFrog framework гэдэг зүйлний талаар яг юу гэж бодож байна? Үүний талаар цааш нүгэжлүүлэх хичээл авахыг хүсэж байна уу? Одоо энэ дээр би яг энэ бодит амьдрал дээр ашиглах одоо яг энэ бизнес юм параметрыг одоо чич үзүүлмээр байна. Тэгэхгүй бол манай монголчууд хийж байгаа програм бүр арай л гиндэн муу байна. Өчтөр би ээжтэй дээр и баримт гэдэг түүнийх нь энэ сайтыг хийж өгөхгүй энэ ажиллаж өгөхгүй миний өстой хоорыг барсан. Үнэхээр энэ асуудал үнэхээр муу санагдсан. Тэгээд ерөнхийдөө ядаж энэ маань ийм их сайтууд нь ядаж JFrog framework дээр хийгддэг болох юм бол хамаагүй сайн болно. Тийм үднэс би бол Монголд айгүй JFrog developer-уудыг бол олон болоосаа гэж хүсэж байна. А яг одоо манай найзын компани Apple гэж компаниас байгаа. Apple зэрэг юм. Бидний компанич гэсэн одоо яг JFrog параметруудыг бол бас ажил давна. А JFrog developer-уудыг бол тэгээ ирээдүйд бол яг энэ JFrog developers гэдэг параметрууд бол энэ бол яг жинхэнэ ажил болно. А тийм учраас би энэ JFrog framework гэдэг үгээр бол мөгийчлэл бас энэ хичээлүүдийг бол заахыг хүсэж байна. Энэ маань харахад дуусаагүй байгаа. А энэ маань Long Binary гэдэг компани.
одоо гарч байгаа автор одоо веб аппликейшн бичиг зорилгоцсон фронт энд фреймворк комплит анти энэ дээр гарч байгаа гэдэг нь бол хэрвээ нэг дэмжиж байгаа бол комментэн дээр бичээ гэж хэлж чинь тэгэд энийг ашигладаг хүмүүс олон болох юм бол энийг дараа дараа гэдэг үлдээсэн дутуу хөгжүүлэхгүй мартаад ч юм ингээд орчихсон алдаануудыг тэр хүмүүс мэн олоод санаа болно. Хөө энийг ингэсэн чи ийм алдаа гараад байна аа ингээд байна да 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 тэнгууд би нэг тасаад энэ Jibo framework-ийг мэн хөгжүүлт бол илүү хурдтай болох болоо гэж бодож чинь. Тэгэд энэ Jibo framework гэдэг зүйл энэ талаар одоо сэтгэлдээ коммент үлдээгээрээ тэгин таалагдчих байгаа бас цаашаа өөр web developer-уудын сай юмдуудад хуудсуудад одоо share хийж өгөөрэй гэж хэлсмээр. За тэгэд дараагийн хичээлээр уулзтаа байна.